Үндэсний тоомсдгүүл өнгөрч буй онд Монгол болон дэлхийд дахинд болсон онцлог үйл явдлуудыг нэгтгэн Алдарт New York Times-тай хамтран Эргэлтийн цэг нэртэй тусгай дугаараа гарах гэж байна. Улс төр, эдийн засаг, нийгэм тань мэдхүйн цомог болсон тоомсдгүүл 64 нүрээр хэвлэгддэг болж New York Times-тгүүлийн нийтлүүдийг албан ёсны эрхтэйгээр хүргэдэг болж байгаад баяр хүргэж байна. Тоомсдгүүлээ захиалан уншицгаая.